Миний NFT урагшлаар урагшлагаа би харуулаад шүү. Хараа гэдэг. Гэвчий дээ. Миний энэ микрофон л нэг намайг л нэг баг алгалах. Нэг бодлох зэн шиг бас нэг. Атал уг нь хайцгүй нэг ирж байгаа. Тэг олголч үл дээр юм шүү тий. За сайн байцгаана уу? Хосын жор маань эхэлж байна. За тэгээд хосын жор маань а бас нэг гайхалтай сайхан хостой уулзахд бэлэн болоод байна. За тэгээ өнөөдөр бид хоёрын урилгыг хүлээн авч хосын жорыг сонгоо үздэг. Одоо дийлэнх хосуудаа за тэгээ хос болох гэж байгаа хосуудад өөрсдийнхөө жорыг тий. За хамт амьдэрсэн энэ хугацааныхаа бас нэг туршлагыг хуваалцах гэж байгаад маш их баярлаа гэдгийг хэлмээр байна. За бас бид хоёрыг урьж оролцуулж байгаад бас баярлаа. За тэгээ хосын жор маань үндсэн нэг 5-6 асуулттай байгаа. За тэгээ тэн дээр яг нь нэмэгдээд яг ингээ бонус 2-3 асуулт нэмэгддэг байгаа. За тэгээ хамгийн ихний үндсэн асуултыг манай дөлгөөнөө маань асуунаа. Яа юм бодчихсон. За манай хосын жор дандаа асуудаас хамгийн гоё асуултыг асууж эхэлдэг. Ямар асуулт вэ гэхээр хамгийн анх яаж танилцсан бэ? За тэгээд яг тэр нь хизээвэ? Яг тэр танилцчих юм учраас ямар мэдрэмж төржөөс хамгийн анхаарад ямар санагдчихсэн те? Тэрийг бүр гоё детальчлаад ингээд ярьвал бас гоё байна. Тий, ярих уу яах вэ? Бүр багаас эхлэх юм. Тий. Багаас эхлэх юм багт энэ. Бүр тий багийн. Тий. Тэр амар сонон. А одоо ингээд яг эргээ санахад би 3 дугаар анги, манай нөхөр 5 дугаар ингээд байх та. Тэгээд манай нэг найзын гэрт тоглож танилцж байсан айл гэртэж. Өө зөө зөө. Тэгээд тухайн үед болохоор яг манай ангийн найз охин байсан. Тэгээд манай нөхөр болохоор яг аав ээжтэйг манай тэр найзын гэртэн нээж дээр нь бас найзууд зочлоод ирсэн. Тэгээд би болохоор тэр найз охиныдоо бас тоглох гэж орж таарад. Тэгсэн чинь жоохон охтод яах вэ? Тэгээд манай нөхөр болохоор яг компьютер тоглоосож байсан. Тэгээд хойд. Тэгээд бит хоёр болохоор нөгөө найзтайгаа бит хоёр урд дөр хогорнгүйгээл хаалхын онгоолгоод шагаж хараал цаг тоглоё яаж хэлэх юм бэ? Тэгээд тухайн үед болохоор ямар ч үлээс нэг тоглож ирсэн санд би болохоор яг тухай бас яг яаж тоглож ирсэн сандгүй гэсэн чинь маань нөхөр болохоор аль гэртэ л гэсэн юм. Яг компьютер тоглоо ойр сууж чад. Компьютерийг залгуур авчаа өгдөгөө. Хамт тоглоё аль гэртэ юм бэ? Би нүдээ боож байгаа бол тэр үед яг анх тэгж нэг бие бинь харж тоглож ирсэн. Тэгээд тэрнээс хойш тухайчнаас сошиал яг хөгжөөл нэ хай тав маа гэжсэн. Тэрээр яг уусаа налаах бив нэмэдтэй. Манай нисмэг үйсэн юм ажиж. Бас тийм. Харамч нэг сургуулийн хэрэг. За яг нисмэг. Тэгээд ярьж жаал. Тэгэл яг альбан ёсоор нь бол 2010 оны 8 сарын 1-нд хэлчихсэн. Одоо тэгэхээр яг тэрнээс ашиг юм бол яг 9 жил болж байгаа. Бүр яг хамгийн анх уулзчихсан нь бүр жоохон болчихсон. Бараг тэр чинь 20-од жилийн өмн юм уу? 18-19 жилийн өмн. Тийм яг болчихсон. А тэгээ тэрнээс хойшлохоор ингээ ерөөхдөө сургууль дээрээ тааралдаж марал царай мэрэ бол хараал. Яг гоо би бол таньдаг байсан. Тэгсэн чинь манай хүмүүс намайг ерөөсө харж байгаагүй мэддэггүй байсан гэсэн. Би болохоор манай Исмийн ангийн яг нөгөө нэг тухайд чинь манай анги чинь 2-оор дээш ах. Тэгэнгүүт чи яг нөгөө Исмийн анги ахнар гэж ярьдаг. Тэгэнгүүт яг Тамрын анги дээр ялангуяа яг манай анги Тамрынчлалтаа ороход эдний анги дандаа зурж орж таардаг. Тэгэхэд дандаа зурдаг. Тэгэнгүүт эдний анги нэг дандаа нэг тийм өндөр шар тэгээд нэг бурцгар өснө гэстэй яг нэг тийм ахнараа тавьсан. Тэгээд яг тэр дондаас энэ нөгөө бэлгүүн гэдэг гээд би болохоор таньдаг байсан. Тэгээд манаа юм болохоор дараа нь тасаар мэдхгүй чамайг өстэй харж байгаагүй. За тэгээд тэрнээс хойш 10 он болохоор хоорондоо 10 онд яасан гитартай олцсон байсан ба би гитараа сурна гэж авцсан байсан. Тэгээд налахт яг гитарын сургалт зарлагдаад. Тэгээд тэнд нь бүртгүүлээд. Тэгэл яг бөөнөрөө цуглаж байгаа хамт сургалтын төв рүү явсан. Тэгэл аа. Тэгсэн чинь би бас очиж таараад. Аа. Амерсэн нөө. Тухайн үед одоо юу бодож гинт гитар мтаар тоглож сурна гэж хэлсэн юм. Бас яг тэр үед чи яг нөгөө 8 сард яг 100 нөгөө нэг би болохоор 11 дэх ангиа тухайн чиг 11 дэх ангиар төгсчихсэн. 11 дэх ангиа хаан төгсөлтийг яг төгсөөд оюутан болох гэжсэн. Тэгээд нөгөө их сургууль мургуулийнхаа хуваар мавараа авчаа. Тэгээ хийх юм байхгүй. Тэгээ байж яснаа мэдгүй нэг л өдөр гинт нэг ютубэрс юм хүмүүс жаал гинт гитар юм заадаг сургалт үзэж таарал. Тэгснээ ер нь ч гитар сур. Тэгсэн чи яг нэг налахт тийм гитарын сургалт зарлагдаж таарад. Тэгээд яг тэрэнд нь бүртгүүлсэн. Тэгээд яг
8 сарын нэгэнд яг нөгөө нэг гитарын яг тэр сургалтанд явах чам хүмүүс бөөнөр нэг газар цуглараад явна гэсэн чинь бит хоёр яг бас яг таарад. Тэгэл яг тэрнээс хойш л эхэлсэндээ. Аа, за за за. Тэгээс хэний бат яа амдрал өмнө нь ингээл тааралд болоод ингэж явж байгаа. Тэрнээс хойш хэдэн жилийн дараа гэсэн үг одоо 10 гэдэг чинь. 10 онд уулцсан яг бүр тэр жоохон доо уулзчихсан тул бүр 18 жилийн өмнө. Тэгээд яг 10 онд уулзаад амар дээр үү. Тэгээд 10 оноос хойш л одоо ингээд л байж байгаа гэсэн үг байна. Тэгэхээр угаасаа тэгээд бас нэг цаанаасаа тэгээ багтаа ч ихсэн яг айл гэртэж тоглоод гэдэгжсэн яг амьдрал дээр одоо ингээд айл гэр болсон хоёр хүүхэдтэй болсон ингээд бас амар сонин гой дурсамжтай санагдаад байна шүү дээ. За тэгээ өнөөдөр хосын жороор маань би өөрөө бас налаах их. Манай налаахын хоёр хос маань санаандгүй ингээ орчлоо. Тэгээ уучлаарай. Гэнэтийн хосыг оролцсон шүү. Ари алгадсан шүү. Тэгээ налаах их гэж сонсохоор бүр айгүй гоё нэг тийм цаана гоё тийм дотн бай. Тэгээ налаах төрж өссөн учраас бүр нэг сургуул болж таарч шүү. Тэгээ нэгдүгээр 10 жил тэгээ. За тэгээд сая дөлгөөнөө маань эхлээд нөгөө нэг хоёрын хоорондоо танилцсан түүхийн шууд сонс яриад эхэлчлээ. Одоо үзэгчд маань та хоёрыг бас танилцуулах болсон. Үзэгчдээ өөрсдийгөө бас танилцуулахгүй юу тий. Өөрөө таньдаг болохоо. Шууд ярьцгаая. За. За. Наг бэлгүн гэдэг. Одоо 28 настай Skyl компанид инженерээр ажилладаг. За. За би болохоор Баярзая. Одоо бол яг мейкап артист гэдэг хүмүүс согтуд мэнэл юм битэж байгаа бах. А ер нь бол яг миний үндсэн мэрэгч болохоор сэтгүүлч мэрэгчлэлтэй үг нэ. Өөрөөр би та хоёроос яриа асаач. Тийм тэгээд яг нөгөө нэг их сургуулаа төгсөхдөө яг төрж таарад яг жирэмсэн байж байгаа их сургуулаа төгсөөд яг сургуулаа төгсөнгөтэй ихнийхэн хүүхдийг төрүүлээд тэгээ яг гэртээ сууж хоорондоо яг энэ одоо хийж байгаа дуртай яг хоббигоо олж авсан. Тэгээд яг анх бас нөгөө YouTube-ээс үзээл гэртээ хүүхдээ харангаа оролцож үзсэн сураад тэгээд одоо бол ингээ 5 жил болчихно. Одоо бол мейкап артист гэдэг мэргэжилтэй болсон. Тэгээд ер нь бол цаашдаа дүнгээрэл явах байх. А гэхдээ бол одоо ингээл мэдээж тэр нэг 4 жил сурсан мэрэгжил одоо бас эзэмсэснийх ингээл бид хоёрын контентийг ч юм эсвэл өөр усад ингээл контент мэдүүдийг үзэхээр бас нэг ингээ алдаа унааг нь хараад байгаа юм зү те тий. Ерөнхийдөө яг тиймэрхэн мэдээсдэг. Гэтэл заавал мэрэгжлийн биш ч гэсэн ер нь ингээ хүмүүс ч гэсэн тий. Ингээл альва юмыг үцээрэ нэг заа оо энэ нь тэгчихгүй энэ нь ингэчихгүй гэдээ бас нэг яг тэгдэг шүү дээ. Тэгээ би болохоор яг анх бас нөгөө мэрэгжлийн сонгож байхдаа би уг нь бол яг хүнээс яриа авдаг шүү. Өөрөө гоо яриа өгдөг юм байна. Гэвч яг дотроо боддог юмсан аахгүй. Тэгсэн чинь заа заа гэхдээ яг хуу сүүлжээрээ бүр амжилттай яваад эргээд одоо бас өөрөө ч гэсэн хүнд яриа өгч байлаа шүү. Тэгэл тухайд ойтон байхдаа янз бүрийн бодож байгаа шүү. Тэгж боддог байсан чинь одоо болохоор яг тэр мэдрэлээ хийхэд болоод өөр мэдрэлээр явсан. Тэгээд анх удаага бас ингэ гоо яриа өгсөн чинь. За манай үдсэж байгаа эмгтээчүүд бол баяр царай баяр цай яг маш сайн мэднэ. Хүмүүс зарим нь болохоо заа билгээтэй амдуурах гэдэг тийм над руу бүр уцаар хүртэл ярьжсэн нөө амдуурчсэн тэгэхээр бас амдуураад идэм шүү баяр заяа гэдэг тустаа мейкап артист а заяа билгээд нь тустаа ингэ дэлгүүр байдаг тэр нь болохоор тийм зөвхөн гоо сайхны дэлгүүр тустаа тэг хүмүүс хоёр заяаг орсон байгаа ч амдуураад идэм билээ за одоо мэдэж авсан байна за За одоо түрүүн тойрын ингээд нөгөө танилцсан түүхийг бол бид нэгээ сонслоо. Одоо бас нэг хамгийн чухал асуулт байгаа. Яг хизээ те ямар түүх болж яг ингээд за энэ хүн болвол ингээ яа харахгүй миний хань юм байна гэдгийг мэдэж авсан бэ. Тэр түүхийг бас сонсомоор байна. Ер нь яг хосууд бид нар заяаныхаа одоо ханийг ингээ олохоор яг ямар мэдрэмж одоо яг ингээл төрөхөөр за энэ бол яа харахгүй миний те сонголт муу юм байна. Миний хань юм бэ гэж ер нь мэдэж авдаг юм болоо. Тойр өөрсдийнх нь түүхийг нэг хуваалцаач. Миний хувьд болохоор би тооч юм бас тэгтээ юу ажилласан 10 онд яг танилцаад үерхээд ингээд явж ирсэн бас голтон нөгөө нэг салж нийлэх асуудлаад хоёр ч удаа салаад нийлж ирсэн. Тэгээд миний хувьд болохоор хамгийн анх эхлээд маань хөр миний араас амар гүдэг. Тэгээд яг тухайн нэг эмэгтэй хүн бас хитрхийгүүгээд хара залхацдаг ч юм уу. Тэгээд нөгөө нэг жоохон дөнгөжл яг их сургуульд арахж байгаа яг л амьдрал хөл тавьж байсан болохоор шууд нөгөө юу юуг хүнтэй суучна гэж бодохгүй зөвөр үерхэл гэж бодоод явжсэн. Тэгээд тухайн үед болохоор
яг араас бүр амар гүйдэж байсан мөр сүйлтэй залхацсан. Тэгээд яг тухайд ямар шалтгаангүйгээр би болие гэдгсэн чи чи яага болох гэдэг юм. Би тухайд нөгөө нэг би чамаас залхаад байна гэж хэлж чадахгүй. Ямар ч байсан үгүй одоо ингээд ер нь л болие гэд. Тэгээ ямар ч байсан бүр нэг хоёр ч удаа тэгж салхаад тэгсэн чин сүйлтэй нөгөө нэг эргээд яг араас нөгөө гүйчихсэн юм байхгүй болчихар чи. Амар сонир болчихлоо. Эргээд өөрөө санаад юу хэлээ нэрэ би чи ямар хүн яагаад яваалч байлч уу. Тэгээд буцаад би өөрөө араас нь гүйсэн. Тийм хоёр удаа яг салж нийлээд тэгснийхээ араас буцаад би бас нэг хэсэг араасаа гүйлгэсэн. Манай энэ эхлээд би араас нэглэнгүүгээд ингэжсэн аа. Яг би нөгөө хоёр ч удаа ингэж болоод буцаад араас нь гүйсэн чинь нөгөө чинь хамраас өвчлөө яах вэ? Гур таахгүй байсан. Тэнгүүд би ойлж мөлийл найзуудаа арилжсан намайг таахгүй нь одоо яа намаа нэ гэдгсэн чинь маа найзууд бас намайг загнаад тухайн үед бас маа найзууд чи өстө чамд ийм сайн байхт чинь чи ийм хөвгт гомдоо момдоо гэж маа найзууд бас тэгдэвсэн. Тэгээ дараа нь болохоор хэлсэн ч чамдстай нэрэ дараа нь чамайг ингэж ойлгох чинь мэдээд бид нар чамд хэлээ үст. Тэгээл нөгөө найзууд дээр очиад ойллал өстө намайг таахгүй нь яах ёстой юм боло одоо яах вэ? Эсвэл болчих юм бэлж. Тэгээл нилээн ян зур алсан тэр до хооронд чинь нэг араас нь гуйж үзэл тэгэл энэ маань бас жоохон тэгээд онгоц ашааш ер нь гой халттай юм бэлээ хэлээ гэл бас нэг хэсэг хаяал гэт тэгэж явж байгаа л буцаал цанасаал тэг би биндээ угаасаа сайн байсан болохоор тэгэл баг багаар буцаж нэг холбоо маань сэргэж ирээд тэгэл ер нь тэрнээс хойш яг энэ хүнтэй хамт байх хэрэгтэй юм байна гэтэл яг алдчихжээ ш нэг ухаардаг гэдэг шиг миний хувьд бол тэг юм тийм. Энэ хүнд бол яг тэр үед л мэдэрсэн юм биш үү? За энэ хүнийг би ерөөсөө ёо холдуулж болохгүй юм байна. Яг миний хань яхайс юм байна. Яг үнэхээр халамжтай намайг харьлах залуу мөн байсан юм байна гэдгийг яг зааварчиж ойлгосон. Тэгэхгүй яг ингээд байгаалсан хэтрхийг халамжлуулаад ч юм хэтрхийг харьлуулаад тэрэндээ болоод нэг даварсан ч юм уу бүр тийм үн цэнийг мэдрэхгүй тэгээд нэг юм залхацсан ёо ашигтай ингээд тэгсэн чинь яг тэгжээч нөгөө нэг илүү их би өөрөж гэсэн хайрлаж илүү их араас нь гүйж яг тэмцчихэж авсан яг. Тэнцэнээс бас бэлгүүнийг бас мэдхээсээ илүүтэйгээр өөрөө өөрийгөө мэдэж авсан юм биш үү тийм. Бас тийм яг өөрийгөө сонсож ойлгож би ер нь яг бас юу хүсээд исэн байна яасан байна гэдгийг бас ойлгож авсан болов. За энэ түүх бас сонсож байгаа эмэгтэйчүүдэд бас ёнг гэдэг нь бодсон байна. Таны түүх байх уу? Алдсан байх уу гэж. За бэлгүүний хувьд миний үед юу болов? Тэр үед тавцал юм да. Эхний саллт байж тээ. Тэрний дараа тэгээд эн чинь нөөрөхгүйсэн юм аа. Болигийн салт гэрсэн. Тэгээд араас нь нэг хэсэг шалтгааны сонсоход хэсэг үдсэн. Тэгээд өөөсөө үе мөлөө үлдээ. Тэгээд байхгүй. Ямар залхаад байна гэж хэлсэн. Тэгээд заа гээл тэгээд тэр нь орхицсан байсан. Тэгээд өөөс тэгээд хайртай бол буцаад ирэх үйлгүүтэй тийм л бодолтой байсан л та. Тэгэл ер нь тэгээд зай завсар гарын шалтгаал гаруулны холбогч гал үзнэ. Мессенжер эдрээр. Энэ тэгж агаад тэгээд буцаад ирдэг байхгүй нөгөө. Тэгээд тэр үед нөө хайртай байна. Үгээр би бидэд хайртай байна. Цаашдаа амьдрахад болох юм байна гэд. Үнд чинь хамт байгаа хүмүүстэйгээ нэг ирээдүгөө төсөөлдөн шүү дээ. Энэ төсөөлд энэ миний төсөөлд энэ хүн байна уу? Өрөөгд гэр орон ирээдүйн амьдрал төсөөлөж юм уу? Тэг бодоход пайсан байхгүй. Тэгээд буцаад ирсэн болохоор тэгээд за ямар ч лээсэн энэ үнтэй хамт амьдраад харилцаад би биний харилцаад болох юм байна. Тэр үед л бас л шийдэлтэй ярь. Тэгээд тэрнээс хойш бэр гуйгаад тэгээд хэд бол бүр бат болоо л. Тэгээд батаад нэг л. Тэгээд анхны хөвгт нь хүү маань төрсөн дөө. Ерөн дээр хоёр дахь салалт бол тооёрт хоёуланд нь бас аюу их өөрөө өөрсдийг оолох те нөгөөдгөө бас мэдээж авах тэр боломжийг хугацааг олгосон биз дээ. Яг нөгөө нэг би бинийгээ яг ойлгох. Тэгээд яг тийм чагнаад те яг өөрийгөө би нэрээ одоо яг яах хэвтэй л энэ үед яг байх хэвтэй байсан юм уу юм уу одоо яг юу болж байгаа юм лээ гэдэг сэтгэлийн хөөрлөөр биш яг яг өөртөө өөрийгөө таних бодох яг хугацааг олгох. Тийм. Хэсэг хэдийн хэмжээний хугацаасан бэл? Гэтэ нэг удааг нэг хэдэн сар л те. 2 сар. Тийм. 2 сар. Тэгэхээр чин бас бүр жил мэл болсон бол урт хугацаач 2-3 сар ч юм уу болоод буцаад мэлж яана гэдэг ч юм уу цаанаасаа яалтчихвол би биндэ юм байсан баа. Мари 2 сар 20 морин жил шиг байсан байлгүй. Тухайн үед. За одоо энэ бидний энэ тав тогтой суулгаж байгаа Instagram маань бидний өөрсдийн нэрийн салаа дээр дайлж байна. За тэгэхээр
ресторанны өмнөөс та охиныг дайлж Тойроос цайгаа ууж амжаагүй байсан тийм. Заахан тийм эс. За гэртээ байгаа юм шиг л хийгээд дээрээ. Нэрээ хоошиг салхаад гэсэн хоошиг салхаад шүү дээ. Тэр ирэхээр энийг ад энэ их аюу хатайхан. Хаар өмнөх дугааруудаа бас ер нь энд хийсэн. Ер нь энэ нэг хийгээд байгаа зүйлээ. За үргэлжлүүлэх үү. Аа. За. Дараагийн асуулт нь шууд ингээд сериоз болох уу эсвэл мөнгө асуулт гэсэн үү? За миний би асуучих. Тэгээд аа одоо ингээд за нөгөө нэг анх танилцсан хугацаагаас илүүтэйгээр яг ингээд үерхэд хэлсэн тий. Аа үерхсэн тэр он жилүүд шиг юм уу? Эсвэл хамтын одоо яг ингээд гэр бүл болоод явсан энэ он жилүүд энэ дотроос одоо ингээд хамгийн дурсамжтай мөч нь ямар мөч байсан бэ гэх асуувал одоо яг энэ цаг мөчөд ямар мөч орж ирж байна? Тэг толгойд чи хамгийн түрүүнд орж ирсэн дурсамж тий. Эхний хүүхэд юм уу? Миний хувьд л аа. Аа. Хамгийн дурсамж. Эхний хүүхэд хамт яг манай хүн жирэмсэн хүүхдээ үлээг л уучлаа. Яг тэр үед манай хүн оюутан төгсөх. Тэгээд хоролд манай ахын дүүс баггүй. Аа. Тэнд хамт амьдарч ирсэн. Тэр мөчл санаанд орж ирсэн шүү. Яг хамт амьдраад тэр жаг үргэж байгаа ч гэсэн асуучны хамт амьдраа гэдэг шүү. Яг тэр үед хамт амьдраад би биний дадал зуршил тэгээд яг өссөн орчин тэгээд тэр болгоныг хамт амьдрахаар л мэдчихэж байгаа шүү. Яг тэр үед л санаанд орж ирсэн. Хамгийн тийм яг дурсамжтай үе юуныг хороолт амьдарч байгаа юм шүү тий. Яг өглөө дандаа хамтдаа гараад би хичээл рүүгээ яваал, манай ажил руугаа яваал. Тэгээл яг миний нөгөө нэг зартлын мөнгөийг, хоолын мөнгөийг өгөөл. Тэгээл би яг сургууль дээр очиад орой тэгэл тарч яг цагнд харах юм бол хамт хараал. А эсвэл би төрүүлээ тарч байгаа юм бол төрүүлж очиж гой хоолоо хийгээл нөгөө нэг яарч очихдаг айгу очиж аль болох төрүүлж очиж гой хоол хийгээд бэлдээд байж хасаа орой ихт нь халуултай байж хасаа ингэ. Тэгэл яг тэр үед бас яг жирэмсэн болоо л тэгээд туста яг нөгөө нэг амьдчсэн болохоор тэгээд яг анхныхаа бас хүүхдийг төрүүлээд яг эмнэлэгт бас надад нөгөө нэг яг төрсний дараа маргааш нь илүү яг эмнэлэгт орж ирсэн шүү дээ тий. Яг тэр үе бас аюу санаанд бочин. Би болохоор ингээд яг хүүхдээ хараад яах вэ гэл тий нөгөө нэг анх болохоор би яг цог төрөхтөө өгнө л цог арыг гээд гэсэн чи яг тухайн үед болохоор эмчнэр нь ч гэсэн өө тэгж нөхрөөгийн хажууд нь байлгаж яах юм. Тэгээ би болохоор байлгаж үзмээр санагдаад идэг. Тэгээ манаа хүн болохоор би бас өөрөө байхгүй гээд. Тэгээд тий. За тэгээд тэгэд яг нөгөө нэг би өөрөө төрчөөд өрөөндөө яг хүүтэйгээ хойлохна байж байгаа. Тэгээ нөхрийгөө хүлээгээл буртаа орж ирсэн. Тэгээ яаж хаад бас тухайн үед оролцохгүй эмчнэр нь хамаагүй гадны оролцохгүй. Тэгээд халаад малаад хаагаад бөө юм болж иж ингээл халаад маск цаск малхаа залгаагаад боож батлаад тэгээ яг хамгийн анх бас орж ирэл хүүгээ харж байгаа яг тэр мэдрэмж бас надад нэг тийм үгээр илэрхийлэх аргагүй нэг тийм ямар аз жаргалтай ингээд гэр бүл бит хоёрын дундаас ингээд бүхэлдээ шинэ хүн дэхэд гараад ирлээ гэдэг тэр мэдрэмж бас юм болоо. Тэр мэдрэмж бас гоё шүү. Тийм шүү дээ. Стаа сайхан мэдрэмж. За тэгээд таар хэлтэр хэлсэн шнь аа би юунийгээ таньж мэдээд аа яг нэг хамттай амьдраад эхлэнгүүт хүүхд гарахаас өмнө хин химбэ ямар хүмүүжлтэй гэдэг мэдээд гэрсэн штэ яг хинтэй уйлд тулаад бас нэг юм мэдмээр байгаа байхгүй яг анх хэдийн хугацаанд одоо нөгөө би юунийгээ таньж мэдэх нь процесс явагдсан бэ мэдээж хос холгонд бол өөр өөр байгаа гэтээ таарын үед яг хизээнээс хизээ хүртэл ингээд яг би юунийгээ таньж мэдэх хоорондоо тэ ингээд аа та нэг баяртай гэж нэг юм хүү юм байна гэдгийг нэг ойлголт автлаа. Билгүүн гэж за би билгүүнтэй ингэж л харьцах хэрэгтэй юм байна гэд нэг ойлголтыг автдаг шүү дээ. Тэр болтол ингээл маргалд нь янз янз асуудал тий. Тэр юм болж исэн. Тэр хүнээ таних гал янз янз юм болсон. Тэр яг тэр мөч нь яг хэр урт байсан бол хизээ үртэл байсан бол чиний хувьд яасан бэ? Миний хувьд нэг урт март бол байгаагүй. Тэгтээ эрэхтэй байх тий. Хоёр сар хоёр сар энэ төр таньсан байх аа. Хамтдаа амьдэрч эхлэв лөө. Хамт амьдраа тий. Миний хувьд болохоор жоохон урт байсан юм лөө. Ялангуяа яг нөгөө нэг хүүхдээ яг төрүүлсний дараах яг үе. Яг нөгөө нэг таньж исэн гэх юм уу. А өмнө нь бол яг тэ нэг хүүхд байхгүй тэгээл яг хойлоо би биндээ эрхлээл тааваараа ингээл байдаг. За жишээлбэл би найзтайгаа уулзах үедээ хүссэн үедээ гараа авдаг, манаамч гэсэн хүссэн үедээ ингээл гардаг. Тэнгүүт яг нөгөө гэрт яг хүүхдээ араас сунгууд энэ хүмүүс бол яг нөгөө нэг өмнөх амьдралын хэмнэл нь хэвэрэл байж байгаа өглөө ажилтаа аваад орой ордог өдөр хамт олон таа хүссэн үедээ ингээл хоолоо идээд ингээл байдаг. Миний хувьд болохоор яг нөгөө гэрт сувчаар
Өгснэрээ нөгөө нэг найз нөхдөдөө уулзах чадахгүй болно. Тэгээ тэгэл ийм жижиг жижиг нөгөө асуудлуудаас болоод айгүй стресс үүсгээл тэр болгон дээр өөрөө өөрийгөө ч сүултээ бараг мэдэхгүй болж байгаа юм чинь тэгээ өөрөө би ч юу нэ яа би ийм ааштай байх та эсвэл эмгтэй хүн болгонд хэвдэм болов эсвэл би ийм амар муухай ааштай байсан энийг одоо л би өөрөө мэдж байгаа юм болоо гэх мэтчлээ. Тэгээд яг тухайн бит хоёр бас юу яасан юм төрчөөл нөгөө нэг манай гэр манай хадны гэр налаахт байдаг. Тэгээд би угаасаа эхний хүүхд учраас бас нөгөө ээж аваагаа бараадаг налаахт байсан. Аа тэнгууд манай он болохоор нөгөө нэг хороололд амьдарч байсан нараа хороолтой үлдээд. Тэгээд эхлээнээсээ ажиллаа гээд би болохоор хүүхдтэйгээ налаахт. Тэгээд хүүхдээ бас агаар салхины гаргана гээд. Тэгээд ер нь бол яг тэр хугацаанд хэсэг буцаад ингээд нэг жоохон холбоод тусдаа болцсон. Тэгээд манай хүм болохоор яг 5-р орой ирдэг. Дундуур нь 3-р орой нэг ирээд хончоод тэгээд буцаж байгаа 5-р орой ирээд хагас нь сандаа байж байгаа бүтэн саны хоороо буцаад гээд ерөөсөө нэг ийм хэмнэлттэй нэг хэдэн сар байсан. Тэгээд яг тэр хугацаанд болохоор яг би нөгөө нэг өөрөө өөрийгөөч бас таньж мэдээ. Одоо энэ хүнийг ч гэсэн таньж мэдээ. Тэгэнгүүт яг би тэр хугацаанд бас нэг зүйлийг аягүйх ойлгож авсан. Тэр нь юу байсан бэ гэхээр би өөрөө өөрийгөө нөгөө нэг тэр стресснээсээ болоод амар ашигласнаасаа болоод энэ хүнийг эвдээд байгаагаа бас ойлгож ирсэн. Хамгийн одоо яг надад ботагддаг юм. Тэгээ яаж ирсэн бэ гэхээр энэ хүн иргэд одоо надад хизээж тэгж ууралдаггүй, уцаа харалдаггүй, аль болох миний арга эвийг олох гэж ингэдэг байсан бол би нөгөө өдөөс нацсах шиг ашигласаар байгаа сүултээ ингэж жоохон залхаагаад гэх юм уу тий. Тэгээ эргээд яг нөгөө нэг миний нөгөө гаргаж ирсэн тэр муухай характерыг эргээд би энэ хүнээс олж хараад тэр үед би бүр нэг яг гэлэр гэдэг шиг юу вэ энэ хүн чинь ингэдэг хүн яагаад ийм өнөөдөр ингэж уцаарлуу яагаад ингэж өнөөдөр ингэж аашсан нэвтэрчүү гэдэг дээр айд үнэлт хийгээд тэр яг тухайн үед би энэ хүнд яг нөлөөлөд байгаа юм байна би яг энэ хүнийг эвдээд байгаа юм байна гэд яг тэгэж яг гэртээ сууж авах үедээ яг ойлгож байсан. Тэгээд нэгдүгээр би өөрийгөө таниад за би энэ хүнийг эвдээд байгаа би энэ хүнд нөлөөлж байгаа учраас би ингэж муухан ашлах ёсгүй юм байна би аль болох тайван байх хэрэгтэй юм байна аль болох хүлээцтэй ярилцах хэрэгтэй юм байна гэд тэгээд эргээд би яг өөрөө дээр нөгөө хяналт хийгээд ерөнгөт буцаад нөгөө хүний ман зам яг л нөгөө нэг тайвнараа яг л нөгөө нэг хөвөрө болоод ирж байгаа юм байна. Тэгэхээр ер нь бол яг зан чанарын хувьд ч гэсэн яг тэр тухайн яг тэр үед л яг хамгийн их ойлгож сургамж авч ирсэн үе. Ер нь энэчнээс ингээд харахад хосууд ингээд би биендээ өөрөө өөрсдийг таниулж өгөх айгуу том одоо боломжийг гаргаж өгдөг юм тийм үү? Ааха. Миний хувьд болохоор бас яг тэгэж бодсон. Яг 50-50 байх хэрэгтэй мэн гэж ойлгосон. Би одоо би багтаа ингэж үсэгүү би ийм үзээ үжи намаг ингэлээ тэглэгээд би яг өөрийнхөө 100% хүсэл мөрөдлөө одоо тулгарч болохгүй эргээд энэ хүнд ч гэсэн хүсэл мөрөдөл зориг бодож байгаа өөр хүсэж байгаа сонирхж байгаа зүйлүүд байгаа тэгэхээр энэ хүний ч гэсэн тэр зүйлийг би ч гэсэн хүлээж авч өөрийнхөө одоо яг тэр 100% байх зүйлээсээ би өөрөөсөө хасаад энэ хүний хас нэмээд гэдэг ч юм уу тэгээд ер нь бол яг ийм 50-50 яг хоёр талаасаа би зарим зам чанараа гээгээд зарим нь авч үлдээд энэ хүн ч гэсэн зарим нь гээгээд зарим нь авч үлдээд тэгээд явбал яг гоё бат бөх болд юм бол гэдэг аюух ойлгохтой ойлгож хасаа. Тэгэхээр манай насуудад маш хэрэгтэй. Маш хэрэгтэй зүйл байна. Тэгээд дээрэс нь энэ дээрээс ингээ харахад нөгөө эрэгтэй эмэгтэй тэгээд хүн болгоноос шилтгаалаад би нэг таних хугацаа, таних тэр цаг үеийн өөрөө байгаа. Яг сонирхол. Тэгэнгүүт одоо манай хүн тэгж байгаа зүгээр. Өө анх дөнгөж тусдаа гарал нэг 2 сар амьдрал чамаг тэгэл тэгсэн шүү дээ. Тэгэнгүүт би болохоорс танигуул яваадсан байгаа байхгүй. Тэгэнгүүт эргээд бас өөрийгөө ч бас танигуулж байсан юм уу те. Тэгэнгүүт яг хүүхэд төрүүлснээхаа дараа тусдаа хэсэг хугацаанд дахиад тусдаа нэг амьдэрч үзчихэж иргэд энэ хүнд би өөрөө ер нь яаж нөлөөлөд байгаа юм бэ гэдгийг би бол хэзээ хойно ойлгож байгаа байхгүй. Тэр эрэгтэй хүн болохоор угаасаа анханасаа л нөгөө нэг угаасаа л миний хань гэж шийдсэн нэгэн дөрөвдөд олцсон бол яг л тэрэндээ ингээд бат тэгэл хивээрээ ингээд байж л байдаг. Гэтэл би энэ хүнийг яг эвдээд исэн болж таарад эргээд тэрийгээ би өөрөө засаад гэд миний хувьд бол бас ер нь өөртөө бас нэг хин дүнэлт хийсэн гэж боддөг. Наадхаа ойлгож аваад тэгээд ингээд буцаад энэ амьдралыг ингээд босгож цаашаа явсан хамгийн чухал байгаа юм тийм ээ. Ойлголцохгүй л яваад байвал тэгээд бөө асуудал ингээд цуглараал нэг өдөр одоо дэлбэрт тэсэрч ч юм уу тийм асуудал болох байх тийм. За би бас нэг юм асуумаар тэгээд асуучих. Тийм. За би бэлгүүндээ хэлсэн маань энэ юу гэж хэлсэн маань гэхэлэр одоо баяр цайг ингээд октод бол маш сайн мэдчихэж байгаа.
ингээл маш гоё нүрэ бодаад ингээд зааж өгөөл тэг ийм зөвлөгөөнүүд их хүмүүст өгөөл одоо яг мэрэгчлэрээ ингээд дүндэ олон хүмүүст одоо тусалж байна, өхтүүдийг гоё сайхан болгож байна. Тэгээ маш олон эмэгтэйчүүдийн нэг нь жишээлбэл би хүртэл тэгж боддог байхгүй. Баяр цаг араас нь нөхөр нь маш сайн ойлгож дэмждэг баха. Би бүр анх нөхөртэй ч гэж бараг мэдээгүй. Тэгэл ингээл амар тийм ингээл өөрийнхоороо чөлөөтэй фри байгаа юм шиг тийм санагдаад. Тэгээ дараад нь би ингээл гэр бүлтэй ингээл хэдэн жил олон жил алсан басан гэдгийг сонсоо би бүхөөх гэж бодсон байхгүй. Тэг ингээд өөрийнхөө дуртай юм бүх зүйлээ хийх юм болцоог нь гаргаж өгсөн байна. Дээрээс нь ингээд гой дэмжиж хөгжүүлж эмгтэй хүнийг ургуулсан байна гэж би бол хэлмээр байна. Тэгэд энэ талаас нь би бас нууц жарын асуумаар байна. Манай уучлаарай. Цагт эргэтэйчүүд эмгтэйчүүд бас тий бивэнийг хасууд нь ургуулах хэрэгтэй юу? Унгааж доройтуулах хэрэгтэй юу тий? Тэр талаар нь харьцуул тэгээд бивэнийг усалж ургуулахын тулд ер нь тэгвэл яах хэвээр юм. Тэр талаас бас бэлгэнэссэнмаар байна. Эхнэр яаж дэмжиж тэр хой хүнээсээ болгох та эмгтэй яг хүсн зорилгоо тодорхойлцсон тэ тэндээ үрхэн төлөө маш их хичээж гин үү тий. Хичээж байгаа юм чинь чихгүй юм чинь. Тэгэхээр чинь тэр хүнийг бас яаж ургуулах вэ? Тэгээ манай хүн чинь тэр мейк ап гээд жирэмсэн байгаас хойш үдсээр бол нүрээ бод чихэлсээр бол тухайд жирэмсэн хата бид нэг Америкас будаг орж ирсэн нэг. Бас тий. Жижиг бизнес хийгээд хүүхдээ налахт өвөө мэд нүлтэчээд машинтайгаа ордож хөргөлтийн тэр зөнгөө хөргөлтийн жиж орой амцсан. Тэгээ тэрнээс хойш ерөөсөө л нүрийн бодог мейк ап гэдэг юмтай манай эхнэрч бас бич нэг холбогдсон л таар. Тэгээд тэрнээс хойш манай хүн сургалтанд суугаад дээл ерөөсөө нүр боддог мейк апын дэлхийд гарна л. Дэлхийд гарна л гэдэг юм аа. Тэгэл тэр болгоны өдржин хамт байгаа юм чинь ярина хийж байгаа маа надаа үзүүлнэ энийг хар таар энийг хар та энэ гоё нөө энэ гоё нөө өөрийнхөө бутсан зургуудыг үзүүлнэ нгийн сонгодог нгийн сонгодог. Тэгсээр байгаал тэгээд манай ер нь мейк ап сонгодог гоо амтан буддаал ихсэн олон жил болж байгаа. Тэгээд цайхнаас нэг хувийн салонт олсон баа. Тэгээд ер нь эмгтэн өн өөрийн хүсэл мөрөдөлтөд тууштай зоригтой байвал ирхэн хориглоод байхгүй зү ер нь ямар ч ирхэн тэгж л авч. Би ер нь эхнэрээ нэг хориод байдгүй. Тус юм ахи тэ ажилла хий. Тэгэд гэр бүлгээ би өөр хөлттэй би анхаарал халамж тавьчихна. Уса хөлттэй байхдаа тийч хоё идэг. Тэгэхээр нэг хор цагтаад байдгүй. Орой ууд тэнд ажилтаа тэнд түлээ авдаг. Их уралч уцаарлаад байдаг л таа. Би одоо энийг хэлчихвэл хүмүүс амт нуу айлгт юм болоо гэхгүй. Би одоо уралч нөхрийн хувцыг угааж үзээгүү. Тийм үү? Ай тастай амьдэрч нөхрийн хувцыг угааж үзээгүү. Яагаад тэгэхээр яг тэр тал дээр болохоор манай хүн яг бүр яг араад агаад явчихдаг ингээд яг намайг яг тийм тусалж дэмжиж өгдөг. Тэгээ хэрвээ яг тийм биш байсан бол би яагаад ч бас одоо ингээд бас ийм зэрэгтэй байхгүй цааштай ч гэсэн амжилт нь хүрэхгүй байх. Тэгэхээр ер нь бол яг ингээд хүүхдүүд маань ч гэсэн томроод ирэнгүүт одоо ингээд манай хүн ч өөрөө бүр надаас илүү хүүхдүүдтэйгээ тоглоол, эрхэлдэл, ноцтолтоол ингээд байж байгаа. Тэгээ өөрөө бүр тэрэндээ бас яг ад жаргалтай байдаг. Тэгээд тийм болохоор яг нөгөө нэг миний дуртай амиг чинь ерөөсөй хордоггүй. Тэгэл би нэг шин санаа гарал хараа надад нэг тийм санаа төрлөө би нэг тийм хийж үзмөр ингээл тийм. Тэгээ гэл яг тэгээ байж байдаг. Тэр нь надад бүр амар гоё дэлхий зовлог. Юрэм магадгүй чи чадахгүй юм биш үү гэдэг ч юм уу ингээд нэг жоохон дараад ч юм уу дургуутах юм бол бас би ч гэсэн дахиад нөгөө нэг хийх урам зориггүй болчин. Тэгээ ерөөсөй тийм асуудал байдаггүй болохоор айгүй урамтай би бас санаа зовх зөвлөгөөгээр ажиллаа хийдэг. Тэгээ яг тэр тал дээр бол манай өнгөр яг бүх юм бат араад даадаг. Тэгээд тэр хувцсанаар угаах тал дээр хүртэл би одоо заримдаа орлон гэл ажил ихтэй тий, цахиалга ихтэй ч юм ялангуяа ингээл шинжил мэлхивэр заримдаа орол хэртээ хувцас нөгөө шитчихэл унтаад өн хам ядраад ингээл шууд орол унт. Тэгэл маргааш нь ирээд нөгөө нэг хувцас ус яана би өчтөр хэртээ хийсэн хэртээ угаахдаг гэхэд аль хэзээ манай хүн угаагаад хатаагаад тавьсан байдаг гэх жишээний гих мэдчлийн юм жижиг сажиг юм зүйл дээр хүртэл бүр амар том тус тийм болж ингэж намайг дэмжиж урамшуулдаг. Тэгээд тийм болохоор би ч гэсэн өөр хийж байгаа юм да. За энэ харийнхаа бас сэтгэлийг алдахгүй юм шүү гэж улам их хичээж улам их. За хайрын дуул чадна. За хайрын болгоно гэж тэгж явдаг. Гар гэрийн ажил чинь тийм нэг үлгэдэхгүй мэт л нэг маш их ажил байдаг шүү дээ. Тэр болгоноор би бас нэг хитрээ дараадах хүсдэг л дээ. Орой ерхий заавал халуун хоолтой бай, халуун хоол зайтай байж. Хаяа тэгээд би үнэхээр
бас та яг хүмүүс их нэрэж чамаад байхгүй. Хаяа тэгтээ би бас өнөхөр яг ажил ихтэй яг ядраад орж ирэхэд араас нөхөр маань ингээд 30 минутын дараа ч юм уу цагийн дараа орж ирэхэд би заримдаа яг өнөхөр ядарсан хаал хийхгүй байж байгаа үед бас надад байсан. Тэр үед ч гэсэн өвөө цаца амнаар хаалыг юм харин хийчихээ. Тэгээ ер нь болоод аль илүү одоо завтай байна аль нь илүү төрүүлж гэрте харна гээл тэр нь одоо төрүүлэл гэрээ цэвэрлэл хаалаа гээл хувцамраа оогоод өгч юм уу те гээд ер нь бол гэхдээ яг тэр хүн дийлэнхтэй угаасаа манай нөхөр болж таардаг. Тэгээ ерөнхийдөө яг тэр асуудлаа юм жижиг сажиг асуудлаа хүртэл ингээд айгүй гоё ойлголцоод би бинийг дэмжиждэг болохоор нэг бас тийм янз бүрийн асуудал бас гараад байдаг. Энчээс харин нэг юм хэлчихв. Энчээс ингээд харахаар манай монголчуудын нэг юм нэг сэтгхүүд нэг тийм байгаад байгаа юм шиг надаас харагддаг байхгүй юу? Муу ихнэр гэхээрэл те одоо хоол хийдгүү хувцсыг угаад гэсэн ойлголттой байгаад тах шүү. Миний бодлоор бол энэ биш юм шиг надад санагдаад байна. Одоо муу ихнэр гэдэг бол за тэгвэл одоо хамаа алга хувцсыг угаагаад хоолыг хийгээл тэр эрэгтэй нөхрөө ойлгодгүй тэр эрэгтэй нөхөр нь юм шаналж аваад анзаарч хардгүй сэтгэлийн таймшруулж чаддгүй хоорондоо ярилцдаггүй хувцсыг угаагаад хоолыг хийгээд үлч сайн ихнэр юм уу гэж асуумаар санагдаад байна. Хэрвээ ихнэрийг сайн муугаар өнлөх гэж байгаа бол тэр хоол хийх хувц угаахтай биш. Хамгийн гол нөхрөө хэрэг ойлгож чинь нөхрийнхөө талд үнэхээр одоо сэтгэл зүйн тайвшруулж чадж гинүү. Нөхөртөө үнэхээр чин сэтгэлээсээ ярилцаж чадж гинүү. Энд чинь л чухал болохоос шүү. Өнөөдөр тэр хоол хийх хувц унэр угаах бол өндөө болвол тэр сайн ихнэрийг болвол нотлохгүй зүйл байхгүй. Би бол энэ дээр бол бац зогсдгийг. Тийм бодолтой хүмүүс байдаг бол энэ бодлоо амж гаяараа. Тийм манай гэр бүл ч гэсэн уг нь бол тийм. Гэтэл яг гадуур хүмүүс дийлэх нэг зүйл жоохон тийм ойлгомжтой байна гэж бодчих. Үучээс тэр нөхрийн хувцас угаад хүмүүс ямар сайн нэг гэдэг ч юм уу нэг юм найзаа төрөл одоо өртлөө гэдэг ч юм уу тийм хүн хандлага ер нь байгаа гэдэг шээ. Тэрийн удаал тихгүй л тий. Гэтэл ч бас ялгаа ахгүй яадаг. Хин боломжтой нвцаа байгаа, хин боломжтой хаал хийн. Яг нөгөө нэг айл эрэхтэн техстэй. Жишээлбэл одоо төвшөө хог айчих юм бол сүр хиймэрсэлд нь нуунаа тухраад алгуулчих юм бол байхгүй. Аа төвшөө хувц угаачих юм бол одоо айлын авгаа олчлоо ч гэдэг юм уу. Тийм ойлголт бол манай гэрт бас байдгүй. Тэгээд яг ийм байхаараа илүү ойлголцоо байдаг юм шиг санагдсан. Тэгэхээр илүү амьдрал амар гоё аз жаргалтай ингийн юм насаа л ингэж хин боломжтой л ингэж зохицуулаад яа тэгэхээр бас нэг юм ойлгосон. Тэрний үед хэлээд би өмнөх дугаар дээр бас нэг хэлээдсэн шүү. Одоо ч бас хэлмээрээ. Монгол орчлоо гэдэг шиг. Энэ яг хасын хувьд хин нэг нь одоо эмгхтэн ч юм эрэгтэн нэг нь одоо илүү ингэж амжилттай ажил төрлийн хувьд амжилттай явж байхад эргээд тэр хүнд унах үе ирэхэд нөгөө талд нь бас ингээд ажилт нь амжилттай ингээд явах. Яг ингээд амьдрал ээлжилдэг. Заримдаа хоёлаа зэрэг, заримдаа хоёлаа зэрэг унах юм уу? Ингээд юм ингээд үргэлж сойлжилж идэг болохоор одоо насан туршдаа л ингээд нөхөр нь амжилттай яваал эхнэр нь гэрт ингээд байх юм шиг. Эсвэл эхнэр нь амжилттай яваа нөхөр нь гэртэй байх юм шиг асуудал бодож болохгүй юм байлээ. Тэгэхээр юм дандаа ээлжилж идэг. Бид нар цаашаа зөндөө наслах нас байх тий. Тэгээд тэр цаас бас асуудал явж хүлээж чинь. Өнөөдөр байгаа амьдралаа бас үнлээрээ тий. Тэгээ манай ихэн айгу гоё юм хэллээ шүү дээ. Хэрвээ таны ихнэр зоригтой байгаад мөрөөдөлтэй байгаад тэндээ хүрийя гэдэг имийг хэлээд байвал ирчүүд мэдчин тэрийг ингээд за бойл гээл ингээд авахгүй тэрийг айл ус ингээд ургуулхыг л хүсдэг шүү дээ. Хэрвээ ингээд ихнэр нь ямар ч зориг байхгүй мөрөөдөл байхгүй ингээд нэг л итгэхгүй байгаадах юм болоод яаж ургуулах гэх тэр хүн чигээ хичээгээд ахаа тийм биз дээ. Тэр ургахгүй байвал тэгээд орхитгэл авахгүй. Энд чи ерөөсөө ирчүүд эмгхтэй гэлтгүй ерөөсөө л хүний л өөрийн нэг аран шин юм шиг байна тий. Тийш нь мэдээж хин ч гэсэн хажуунаас нь дэмжиж тахад яг хой хүн өөрөө хичээхгүй байвал тийм ямарч үр дүн гарахгүй л гэсэн үг шүү. Тэгэхээр би бинийг бас яг хичээж байгаа дээр нэмээд урамшуулад гээд яг хамтдаа л явах хэрэгтэй юм шиг байна тий. За бас дахиад нэг асуулт байна. За тэгээд би өнөөдөр өстө хосын жараас бүр нөө өмнө асууж байгаагүй асуултууд ээ. За ингээд тоёр маань ингээд нилээн хэсэг хугацаанд хамт байлаа. Мэдээж нэг хасын харилцаанд нэг заримдаа нэг оо хоорондоо жоохон ингээд оо хөрн гэж хэлэх муухай санагдаад идэгэн. Зүгээр хоорондоо бие биентэйгээ нэг төр оо үйл ойлголцсон уртдаг хэмжээнд болчих ч юм уу тий. Ямар ч хэсэг нэг хоорондоо нэг төр тарыгээд уддаг ч юм уу нэг ингээд жоохон нэг тийм цалгардах юм уууд гарлаа гэж бодъё. Яг ийм уууудыг яаж буцааж ингээд харилцаагаа илүү дотн халуун бол. За чи ярих юм ярих. Мэтээ. Би тоорын хувьд болохоор гэхдээ айоо бас юу маа хүн чинь ерөнхийдөө нөгөө нэг юм дууга тэгээд яг хамгийн анх болохоор бас яг ойлголцдгүй байсан асуудал нь юу байсан бэ гэхээр би нүхрийг айгүй их яриулах гэж урт ороо орноггүй гээл те бүр сүултээ хэрүүлэтэл ингээд чи ингээд хэрэлтээд өгөөч. Гэтэл манаа ингээд байж л байна. Тэгэл өөрөө ингээд
өөрөө өөрийг ингээд тавьшруулаад хэсэг хугацааны дараа яг нэг уур нь гарсны дараа за одоо хайраа ингээд хойлоо ярилцъя гэдэг ч юм яг нэг тийм одоо яг халуун нэг тийм хэрүүл болох тэр үеийн намжаагаад тэнгууд буцаад нэг эрүүлэр харьцдаг гэх юм уу тий. Тэгэхгүй яг ингээд ууртаа бухимдсан үе дээр хойлоо ингээд алцаад ах юм бол заавал би бинийхаа дээр гарах гэж юм ингээд өгдөг штэ. Тэнгууд яг би нөхрөөсөө бас яг тэр зан чанарыг бас ер нь олж харж бас өөртөө суулгасан. Тэгээ яг анх бол бас яг тэгдэг бас ингээд хэрэлтгээл янз бүр үйл ажиллагаа гарах юм бол юм л бол ингээл нэг биел нэг гэсэн шиг байгаа. Тэгвэл манаа юм болохоор яг тэр үеийг намжгаад эргээд яг тайвширсныхаа дараа за. Тэгээ юу ч болоогүй юм шиг хамгийн сэний юм надад байд. Би сүйдээ тэрдэн тассан болохоор ингээл муутал ингээл швэ. Тэнгүүт маргааш нь өглөө нь ажилдаа явчаал юу ч болоогүй юм шиг өглөөний минь хараа юу хийж ин гэл. Тэнгүүт би болохоор нэг ууртаа аваа хүн швэ. Миний уур гараагүй. Энэ одоо ямар хайш. Тэнийг юм хайж. Улам уур өрөх гэж янз үзээд байгаа юм ах та. Тэнгүүс заримдаа болохоор өөдөөс нь яг нөгөө нэг тэгсэн хэрнээ юу ч болоог юм шиг жоохон янзгүй хэрнээ байжлаа нь яасан мас ингээл бишдэг ч юм уу. Заримдаа болохоор альпаар нөгөө нэг хариу бичгүү орхиж мархингууд залхна. Тэнгүүт нь юу ярих нөгөө давангууд юу ч болоог юм шиг. Өө яасан хараа юу хийж гин. Тэнгүүт яг нөгөө нэг өмнөх өдрийн одоо тэр маргалцсан тэр асуудал юусэн байхгүй болчтой. Тэгээл буцаал яг заа тагээл юу ч болоог юм шиг яг нөгөө нэг харцаамаас сэргэждэг гэх юм уу. Тэгээд торийн хувьд болохоор бас нэг бас даваа талж яж магадгүй би тоор ерөөсөө одоо хүртэл яг бибин руу тэгж орилж хашигчж яг тэгж яг ингэж нэг тийм одоо муухай авирлаж ерөөсөө үзээгүй би тоор яадаг вэ гэхээр яг нөгөө нэг манай хүн яг уур түрээд одоо тийм үйл ажиллагаа болохоор яг нөгөө дуугаа олоо тэрийг намжааж агаад эргээд ярддаг болохоор сүултээ би тэрийг сурцсан уурлангуутаа би ч гэсэн дуугаа ороочтой болсон. Тэгээ хоёр тишээ ингэдэг яг нөгөө яг энэ дотор ингээ уур амлаж байгаа тэр үед хоёр талдаа өөр өөрсдөө яаж татгаруулах уу гэдэг зүйлээ хийгээд одоо жишээлбэл би бол гой дуу сонсонгуутаа авшираад за манаа одоо юу гэдэг тамхи татгаа гэх юм уу яанаа таарах гэж гэдэг ч юм уу за эсвэл найзуудаа уулзаад идэх ч юм уу те ингээд яг нэг таашширч юм уу те эргээд юуч болоог юм шиг ингээд яг харьцаманд яг л хэвээр байж байгаа. Тэгэхээр яг тэр бас айгүй байх ёстой зан чанар юм лөө гэж боддоо ш. Тэгвээ одоо яг ингээд нөгөө нэг бибин рүүгээ оролж хашиг чаад уурандаа хүн юу ч чилж магадгүй буруу те а эргээд тэр үгээ буцааж авч болохгүй мохоо хчилж магадгүй би торийн үед хараа ерөөсөө тийм нөхцөл байдлыг ч гэсэн угаасаа бүрдүүлдэггүй яг ингээд ууртаа үедээ хойлоо дуугаа ороочдаг. Тэгээд яг тайвшраад ирэнгүүт эргээд за яг юу болгоо за яг сая яагаад өнгөрч өө ойлаа гэдэг дээр дараа нь яг ингэж ярилцдаг. Тэгээ ер нь бол бас үр хөвгүүдийн маань хажууд ч гэсэн тийм байх ер нь бол зөв гэж бодож байгаа. Яруусаа хажууд нь бол бид хүмүүст тэгээ яг тийм үйл ажиллагаа маргалтаа үүссэн байсан ч гэсэн хүмүүстээ юу ч хадлаагүй юм шиг байж байгаа. Эргэж харангуйтай хоёр бинтгээ харьцахгүй болоод тэгээ бас ингэдэг маань найца шаалаад өгдөг. Яг ингээ гэртээ байхаараа ингээ хоёр талдад байгаа байж гиснаа гараа явангуйтай мессежээр хэрэлтэн. Мэсч харасны гарангуут нь янз бүр юм бичэл нөгөө юм бичэлч юм өстэй тэгээс ингээс тэгээд их таадаа би тэрэн чин тэгээд ингээд тэнгуут чи ч гэсэн тэгээд би болохоор ингэж бодсон чи тэгээс тэ мэгээс баахан мессежээр уртуурт юм бичиж харилцаад буцаад гэрте ороод ирэх юм бол юу ч болохгүй юм шиг хоёр тал руугаа араал дуугаас очив. Нэг яг ингээд юм муталсан үе болохоор ерөөсөө тийм байдаг. Тэгээд ерөөсөө яг нөгөө нэг бибин руу тэгэж мухан авирлагдаггүй болохоор энэ нь бас нэг энэ харьцааг бас ингэж хадгалж авч яваад гэдэг нэг хэсэг юм шиг байна. Тэгээд одоо бол тэгтээ нэг тийм асуудал гараа болцсон дөө тий. Ер нь бараг сүүлд хэзээч бас баруун оцсон дэрэгсэн санахгүй. За энэчнээс одоо яг ид муудалцсан байгаа ч гэдэг юм. Хоёр тишээ болцсон байгаа асууд маань ойлгож авч байгаа хаа. Энд жорыг бас нэг хэрэглээд үүсгэсэн. Энд чинь нөгөө хошин шаг дээр гараад ич ундармаа. Яач ч муудсан эргээд эвлэрэх зайг үлдээж ий гэдээ яриад байдаг шүү. Яг тийм нөгөө нэг ууртай үед ямар ч үйлдэл гаргаж магадгүй ш. Тэгэхээр тэрийгээ зөвөр төвчээд эргээд яг ирүүлэх ханаар за одоо нэрээ яах вэ? Цааштай явах вэ? Сая яагаад уурлах шалтгаан болчих вэ? Яагаад үл ойлголцож вэ? Юунд нэр хойлоалдчих вэ? Тэгээд эргээд ярилц. Гэхдээ мессежээр бол бас хэлсэн. Гол нь яг уурсан үед нь үгс өрөөд авах шээ. Тэрийн хайлсан үедээ загнаж байгаа гэсэн сонсоод тэгэл бодоол өнгөрчгөлтэй. Тэгэл тайвширсныхаа дараа ирүүлэх ханаар уурд намцсан үед ярих ярилцдаг байхгүй. Ихгүй өөдөөс нь хэрэлдэж болохгүй л таа. Тэр багтаа гэдэг. Би бэдэж бас мэднэ гэж. Тэгэл манай оны яг нэг зан чанар нь яг тийм юмыг яг юм одоо сэтгэлийн хөөрлөөр ерөөс юм ханддаггүй ерөөс яг юм дүнэлт хийж яг ингээ мөн чанарыг олж яг ядаг. Одоо би болохоор
яг ингээл нэг сэтгэлийн өрлөөр тухайн үеийнхаа уураар ингээл тий авалцаал ингээл чиста нэрэ гэл ингээд ингээд хахад энэ хүн өөдөөс тийм биш болохоор би буцаал дарагдал эргээд би өөрөөс ичиж байгаа байхгүй энэ хүн ийм тав ингээд ийм хүлээцтэй ингээд жахад би ингэж муухай наан ингээд ямар муухай бэ гэдэг өөрөөсөө дараа тэгэхэр эргээд яг нөгөө нэг хэрэв энэ хүн өөдөөс хэрэлцсэн бол тэгэл бүр амар асуудал үүснэ тийм болохоор ер нь яг тэр зан чанар нь манаа хүний яг юмд юм яг бодтойгоор ханддаг гэх юм уу а эргээд дараа нь бас алдаа гарахгүй гэдэг дараах асуудлаа яг одоо тухайн үедээ дүнэлтэд хийчихдэг. Тэгэл дараа нь надтай ярихдаа болохоор хараа тэгэл тухайн үед би жинний үдэс хэрэг хойлоо ингээл маргалдах чинь гэсэн бол одоо ингээл хойлоо байж байгаа ч юм уу ч юм аюул тий хаалга саваал гарсан баа. Одоо ингээл хойлоо сайхан л байгаас тэгэл тэрэлдэл орондоо хайртаг байхгүй. Тэгэхээр яг нэг тэр зан чанар нь бас айгу би болохоор жоох сэтгэлийн өрлөөр ингээд нэг яах гээд байдаг талтай ч юм уу. Жоох эмоц. Тий эмоц гарах гээд яг тухайн үеийнхээ сэтгэл өрлөөр. Тэмээс манаа юм болохоор яг тэр сэтгэл багтай. Тэг яг юм дүнэлт гэж яг нэг зөв талаас нь харж яг нэг эцсийн дүн шинжилгээ хийдэг. За одоо би нэг асуулт асуучих. Одоо ингээд би тэр нэг Монгол ирээд одоо 3 дахь сар руу орж байна уу та тий. Ингээ харахад нэг үе бодох юм бол Монголд ингээд хөв хүний хөгжил, хөв хүнээ яаж өөрийгөө хөгжүүлэх үү гэдрийг ингээд аягүй хүмүүс ярьдаг болсууд ном өдр аягүй гарцсан байна лээ. Нэг талаараа зөв юм шиг мөртлөө нөгөө талаараа бурууч юм шиг надад санагтаад байгаа хөв хүн ингээд хараа. Хөв хүн ингээд тэр хүний улам амиа тийм амиа хийчихсэн болох гээд байгаа юм шиг тий. Тэрэн дотор нэг юм юусэн ингээд аягүй том орхигдоод ийм гэр бүлийн хөгжлийн талаар гэр бүл хосууж юу н хоорондоо гэр бүлэрээ өөрсдийнх нь гэр бүлдээ яаж хөрөнгө оруулах ёстой юм гэр бүлийнхээ энэ харилцаанда яаж одоо өшөө цаашаа ингэ бат бөх болох энэний талаар ер нь бараг хүн ярихгүй чи гэр бүл гэдэг чинь ерөөсөө хамгийн чухал одоо тийм гол одоо үндэс мөртлөө хов хүн л гэдэг тэрнээр л анхаарах хэрэг тэгэхээр хов хүнийхээ хөгжилдөө л анхаарчих юм бол гэр бүл сайхан болчих юм уугүй байхгүй тийм ер нь ингээд хосын харилцаанд та хоёр маань одоо хэрвээ нууцш бол энэ гэр бүлийн хосынхоо харилцаандаач гэдэг юм уу гэр бүлдээ ер нь ямар хөгжүүлэлтээ хийж байна яаж апдейт хийдэг вэ аялдгүй яадгүй тийм энэ нууцч ороо хэлээч тий одоохондоо бол яг тийм аялч маялдаг яг тийм том жоролол байхгүй байгаа. Тэгээ ямар ч бас яриа л байгаа тийм үгэн бол тэгтээ яг сая ихсэг хугацаанд яасан бэхээр хамгийн гол асуудлууд мань хүүхдүүд манд байлаа л да. Нөгөө нэг яг нөгөө жоохон үе дээр болохоор тэнгуут яг нөгөө төлөвлөгөө гаргахтаа дандаа ярахтаа за хойлоо хүүхдүүдээ томроод хүүхдүүдээ үлдээж явдаг болсон үедээ хүнд ингээд харуулад үлдээдэг болсон үед нь тий бие даасан үед нь гээд асуудлуудыг ингээд ер нь жоохон хоошин тавиад яг одооноос бол яг ингээд хүүхдүүд маань яг нэг өвөө эмээ дээрээ байдаг болоод одоо бит хоёрт нэг эмчлүүд цаг би биендээ зарцуулах цаг гарч ирж байгаа байхгүй яг энэний өмнөх хугацаанд бол яг л нөгөө нэг бас жоохон орхигдсон байсан би хүүхдүүдтэйгээ тэгэл манай өөрөө ажилласаа орч ирэл за нэг хүүхдүүдтэйгээ тоглолцоод тэгэл унтдаг ч юм уу тэгээ ерөөхдөө нэг жоохон бас хүндийрсэн тэгээд яг нөгөө нэг хамгийн гол нь гэр бүл юм дээр тогтоод байгаа вэ гэхээр яг ерөөсөл аав ээжийн харьцаа аав ээжийн харьцаа ямар байна эргээд хүүхдүүд ч гэсэн яг л тийм хандлагатай тийм харьцаатай байдаг шүү дээ тэгээд бит хоёрын хувьд болохоор яг хэсэг бас нөгөө хитрхийн яг одоо түрүүн нөгөө нэг 7 хоногт нэг удаа жишээлбэл болс гэдэг шиг тий яг нөгөө нэг баян хүүхд гээд ахаар эргээд өөрсдөө бас мартчихдээ юм болоо гэж бодсон. Тэгэнгүүт буцаад нөгөө эргээд би чи химбэлээ эн чин химбэлээ гэдэг юм мартаад ирэхээрээ дахиад нөгөө үл ойлголцлууд үүсээ дахиад нөгөө стресс асуудлууд үүсэл гэдэг юм болоо. Тэгэнгүүт яг одоо нэг сая өнгөрсөн яг намраас яг хүүхдүүд манд цэцэрлэгт ингээд өвөө эмээ дээрээ байгаад бит хоёр яг ингээд хойлох нь одоо буцаад амьдарч байгаа байхгүй хүүхдүүдтэйгээ хасан сан дагуулцаад талааны хондондор уулзаад тэгэхээр яг энэ үеэрс одоо буцаад яг ингээд нэг апдейт хийгдээд буцаад яг нэг юм залуу хосооч юу одоо ч нэг хөшөрч байгаагүй гэхдээ яг нэг хэсэг сая нэг 3 яг 2 ойрхон төрсөн учраас нэг бараг 4 5 жил буцаад нэг юм жоохон яг хүүхд гэсээр аваад өөрсдөө бас мартцсан байсан юм болоо. Тэгээ одоо бол яг ингээд илүү яг бас би биендээ цаг зарцуулаад эргээд ирсэн чинь ийм байх хэвээр байна шүү дээ. Ягаад заавал хүүхдгээ өөрсдөө бас хайх хэвээр гэж эргээд бит хоёр ч нь өөрсдөө хоорондоо мань харилцаа бат бөх байж эргээд яг тэр харилцаа мань хүүхдүүдэд мань үлдэн хүүхдүүдийн мань хүрээлэлд нөлөөлнө гэдгийг бас ойлгож байгаа. Тэгээд ер нь бол яг хөгжлийн хувьд гэх юм бол яг хамт та гэх юм бол яг одоогор бол
төлөвлөгөөнүүд яг гаргаад явж байгаа. Яг бэлсэн юм бол байхгүй гоо. А гэхдээ мэдээж яг нэг бибинийхээ хүсэл зорилго, бибинийхээ хийж байгаа үйл одоо зөвлөлүүдийг дэмжиж байгаа гэдэг нь яг ингэр бүлийн хүчлтэй холбоотой болооч миний хувьд харж байгаа. Жишээлбэл одоо яг нөгөө түрүүний хэлсэнчлэн маань хүн намайг дэмждэггүй, эсвэл эргээд би нөхрийнхээ ажлыг хүндэлдэггүй, дэмждэггүй, хөлийн зөвшөөрдөггүй байсан бол ингэр бүл гэдэг зүйл байх боломжгүй болчихно гэсэн. Тэгэхээр яг л бибинийг ойлгож бибинийг дэмжих. Тэгээ одоо тэгээд ямар ч байсан эрэх цунаас аялна гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Бид хоёр ер нь бол яриалгаа заа хүүхдүүдээ яг нөгөө нэг үлдээдэг болохоор гоё яг хоёулахна гэж бас болно. Гэр бүлэрээ явах боломжтой үедээ яг хуу гэр бүлэрээ хүүхдүүдээ аваад явна. Үлдээх үедээ үлдээгээд яг гоё яг өөр өөрсөндөө зөвхөн бибиндээ зориулсан цаг цаваа гаргаад явнаа гэд. Тэгээ одооноос л яг цааш цааштай хан төлөвлөгөө гаргаж ирнэ юм да. Яг л одооноос нэг юм чөлөөтэй болж эхэлж байгаа юм. Хүүхдүүд маань ч гэсэн томроо. Гэтэл дараа жилээс бас хүүхд сургуульд орохоор яах юм бэ? Тэгэхээр яг юм. Гэтэл бас тэ. Одоо ингээд бусад чөлөөтэй бибиндээ цаг зарцуулаад байдаг. Эргээд бас дараа жил хүүхдийн сургууль ороод ирэхэд буцаал. Бэлгүүний хувьд юу гэж бодож байна? Бэлгүүний хувьд юу гэж бодож байна? Аа яг хасынхаа харилцааг апдейт хийх юм бол ер нь яг яавал зүгээр байх уу? Тийм тэр талаар. Ер нь ойр ойрхон ярилцал өртөө юм байна. Асуу тоорно. Дөрчин их өдөр тутмын их хор нэр их гүн асуудал ярихгүй шүү дээ. Бүгдлээ байн буцаар ярьдаг гэж байхгүй шүү дээ. Би маань жаал. Яа нэг гэртээ мино минод наа өтер. Тэр орondo ойлох нат. Тэр орondo нилээ ярина л та. Тэгээд одоо харин хард нэм санаад ирсэн одоо ингэ мэр. Харих нь ажил юм байгаа бас. Энэ чухал ажил юм их л гоо наа чам. Тэр үед би замгуурч идэм юм уу. Тэгээд сайн ойр орхон л ирнэ. Би дэ ярилцаж олон мэй санааг нь дэмжиж яг яах гэдэг нь ойлгож байгаа хэрэгтэй байна. Яг цав цав бибиний зориулалт. Нэг ярьчаал ярихгүй удаал нэг сар маар хоёр сар болчвол нөгөөд чи нэрээ юу болсон байраа гэдэг асан мас. Тэр ойр орхон ярьж байгаа хэлсэн тал. Нэг өдөр тутамтай харилцаж байгаа харилцаа зүгээр л нөө гэр ороо гүйгээд нэг баг элементар нэг гэдэг шиг юм болох гэдэг тийм яг нэг үнцгийн хэдийн яриатай болоо яг нөө нарийн нөө хой бие бие нуруугаа ингээд чиглэсэн хасын харилцаа нуруугаа чиглэсэн юм бол ер нь жоохон яах гэж мартагдах гэдэг шүү дээ. Айл олох тэртэл дээр анхаарч явах хэрэгтэй байлээ шүү. Тэгээд ер нь тэгээд яг гэр бүлийн хөгжөлт ихээр ерөөсөл хамгийн гол нь хамгийн нэгдүгээр 50 дахь зүйл нь ерөөсөө яг би нэг ойлгож дэмжих юм болоо. Яг тэгжиж эргээд цаашдаа хамтдаа ямар ирээдүй рүү явах уу гэдгээ тэрнийхэн төлөө хамтдаа явна гэх гэж ойлгож байна. Тэгээд бит хоёрын хувьд болохоор бас манай оны нэг юу нь болохоор ингэжсэн хамгийн анх бит хоёр үерхдэг байхад яг надад нэг бит хоёр бас л нөгөө ярилцчихсэн үед харин ч нэг юм одоо ингээд цааштай ингээд миний одоо их нар удаа тэмчих юм чинь захиж хэлэх юм гэх юм бол миний найз нөхдийн хүрэлт рүү хитрхи бити ороорой. Би одоо найз нөхдөө муулах дурггүй тий. Хэрвээ одоо миний найз чам таалагдахгүй бол надад бити муулаарай гэдэг юм манай анх бас хэлжсэн. Тэр зан чанар нь бас надад аяа үлдсэн. Тэгээ одоо жишээлбэл бит хоёрын хоорондын харилцаан дээр ч гэсэн хэцээч манай нөхөр одоо манай найз танаа тэр найз чинь тэгээд ингээд гэдэг ч юм уу тий. Чи тэр найзтайгаа явж болохгүй тэр найзтайгаа яв гэдэг ч юм уу тийм асуудал байхгүй. Би эргээд яг нөхөртөө ч гэсэн тийм асуудал байхгүй. Өө одоо бит хоёрын хүрэл тий 10 жилийн найз зав багын найз зав оюутны найз зав ажлын найз зав гэдэг ерөнхийдөө ингээд практик бага зэрэг олон юм хүрэлтэй тус тустай болсон. Тэгэл тэр болгонд нь яг нөгөө нэг ойлгож ингээд дэмжиж би нэг ойлгодог гэх юм уу. Тэгэхээр ерөнхийдөө хамгийн чухал юм нь ерөөсөө л юм жижигхэн энгийн асуудлууд дээр л би нэг ойлголцдог ярилцдаг байж байгаа. Тэр маань цааштайгаа яг сайхан амьдрах том одоо зүйл юм маань үндэс болт юм болоо гэж бодлоо. Тэгээ яг тэр найз нөхдөд явууд ч гэсэн тэр асуудал айгүй чухал юм шиг санагддаг. Тэгээ би ч гэсэн одоо нөхрийгөө найзтай уулзсан гэхэд хэзээч холдоггүй хүссэн юмд нь явуулаад гаргадаг. А би ч гэсэн явах үедээ хүссэн юмдаа явдаг. Хэзээч тэрэн дээр ямар нэг асуудал үүсдэггүй. Би заримдаа гэхдээ бас нэг талаараа жоохон гомдолтой ч юм шиг шинэ мөн залахгүй таг унт чинь ирэхээр унт чинь л байх. Тэгмээд бас нэг бодлын ч удаа хаш 10 араас татаж байж байгаа. Нэг бодлы айгүй тайван. Тэг нэг бодлын гэхдээ тэр чинь ч нөгөө жижигхэн зүйл юм шиг хэрнээ маш их ихтгэл. Тэг эргээд надад бас маш том хариуцлага аваад байна те. Миний нөхөр надад итгээд ингэж байгаа юм чинь эргээд би ч гэсэн нөхрийгөө одоо найз нөхдөд явах үед нь ч гэсэн би юм байх хэвээр юм байна гэд. Тэгэхээр ерөөсөө л юм жижигхэн энгийн юмнуудыг бид нэг тоодог юм болов. Тэр болгоныгоо л юм асуудал
асуудал болохгүй байвал гоё яг үнсээр цаашдаа хамтдаа хөгжих үнсээр болох байх л гэж байна. Тийм шүү дээ. Тийм яг жижигхэн асуудлуудыг л ингээд нөгөө нэг хөрмтлуулаад хөрмтлуулаад ингэж аваарулсараага том асуудал болохоор эргээд бүр юм нөгөө нэг ойлголцохгүй ан цав үсээд бараг сүйлтэй зам түгэл салхи гэдэг асуудал үүсдэг болов уу гэж боддөг. Хамгийн чухал ерөөсөө нэг хосууд хоорондын ойлгож хүндлэх ерөөсө 3 л юм байгаад байгаа юм шиг байна. Нэгдүгürt би биенээ ойлгож хүндлэх хэрэгтэй. Хоёрдугаарт одоо дэлгөөнөгийн эсвэл миний артлын хамаатан сат аав ээжийг ойлгож хүндлэх. Тэгээ дараагийнх нь найз нөхдөд ойлгож хүндлэх. Энэ гурыг л ойлгож хүндэлсэн байгаа цагт бол бас ингээд тэр харилцаанд цав одоо янз бүрийн юм суухгүй байна. Тийм. Бас нэг юм дэс болоод байна. Тийм. Нэг ингээд зөндөө олон асууд бас хэлээ л байгаа тийм. Гэр бүлийн хувьд болохоор угаасаа л лалитын ойлголцсон байна. Тэгээд найзуудын хувьд бол яг дараагийн асуудал яг тийм. Тэгэхээр ер нь бол угаасаа яг хүний гурван гол хүрээлэл тийм өөрсдөө хоорондоо тэгээд яг артлын гэр бүл тэгээд яг найз нөхдөл шүү. Юу гэсэн энэ гур асууд маань за дөнгөж одоо гэр бүл болох гэж байгаа асууд маань энэ гурыг бүр ингээд чеклээд авчихаар тэмдэглэж байгаа. Энэ гурав дээр нь хүлэн зөвшөөрж асуудал үүсэхгүй. Тэгэхгүй бас нэр үүтэйчтэй одоо жишээлбэл танаа гэр бүлийнхэн тийм байна. Танаа хамаатан сан танаа манаа гэж юм. Танаа манаа гэж би бас ер нь яг тийм танаа манаа гэж талсан тийм бас зүйл өөрөж гисэн дургуу. Тэгээ тийм болохоор ерөөсөө би ч гэсэн яг аав ээжигээ хүртэл би одоо хүртэл хадам гэж хэлэх дургуу байхгүй. Тэгээ хүмүүст би нөгөө битэр бүр өөрөөсөө нөгөө том ээж жижиг ээж гэж ярьдаг. Тэгэнгүүт хүмүүс нөгөө нэг том ээж гэж чинийг яриад хангадаггүй манай хадам ээж. Тэгсэн мөртлөө би хадам гэдэг үг хэлэх дургуу мөртлөө нөгөө хүмүүст ялгахын тулд хэлхийс өөр харахгүй бол тэрнээсээш буюу бас яг ингэдэг хатмаа гэж нэг юм ялгаж тэгэж манаа он ч гэсэн ээж ээж л гэдэг бит хоёр ээж нэр ха том ээж гэдэг ээж гэд ялгацсан тэгэж бас ярьддаг. Тэр ер нь бол тэгээд им уг нь бол энэ ч нэг юм жижигхэн асуудал шүү дээ. Тэрийг л амар гоё энгийн зүгээр ойлголцоо авчихад маш гоё үндэсээр болгох. За. Одоо харин манай нэвтрүүлгийн бас нэг үндсэн асуулт байгаа. Тэр нь болохоор өнөөдрийг болтлоо та хамт байсан ханда мэдээж одоо өдөр тутмын бол өө хараа баярлаа баярлаа гэж юм болгонд бол хэлж байгаа. Гэхдээ яг нөгөө нэг сэтгэлд нэг ингэ яа байдаг штэ. Би хайрцтай миний хайр чинь ингэсэн шүү дээ гэдэг нэг юм талархсан юм дотор байдаг шүү дээ. Тэгэхээр өнөөдөр та хоёр бие биендээ бас яг юунд талархаж байна. Тэгээд тэрүүнийг дотроос ийл гаргаад бие биендээ бүр зориулаад болж өгвөл нүд рүүгээ харж гаад тэгэхгүй бол хосуудыг хараад талаар өөртөө шаарчлаа яриад нөгөө царай руу наарч чадахгүй харахаар үйлчих гэдэг юм яа. Хажид шаарчлаа яриад талаар. Тэгэхээр мэдээж талархаж байгаа юм бол байгаа. Тэгээд манаас үдсэж байгаа үзэгчдэд нэг тийм гоё үлгэр жишээ болоод бас үдсэн хосууд ч гэсэн үлгэр дуурайл аваад бие биендээс хэлэх байх гэж найдаж байна. Тэгэхээр өнөөдөр бие биенийхээ юунд хамгийн их талархаж ийн өдөө болтол яг хилж амжаагүй маш том тийм талархал дотор тань байвал гаргаач ээ. Манайхаа нэгдэх хөх гэртээ за хөвгдөд тааж байгаа л. Зааж гараа. Мик гэдэж л хэлж. Мик нь бол аа за. Аа тийм. За. Манайхаа гэртээ хөвгдөд таамд байж байгаа л нэгдэх хөх гин хөвгдөд эрхлүүлж байгаа л. Чамтай адилхан ийм хоёр хүү адилхан хоёр төрүүлж өглөө шүү. Баярлж дээ чи. Аа би тэгдэв. Тэгээд хайртай дэрийг л хэлмээр байна. Хамгийн гол нь надаа миний өрөөнд хоёр хүүхдийг төрүүлчихсэн. Би магадгүй нэг сошиал бичлээс багт гэдэг анх удаа ингэж үдэж харж хэлж л байгаа. Надаа миний өрөөнд хоёр хүүхд төрүүлчихсэнд маш их баярлалаа. За ямар гоё юм бэ. За миний хувьд болохоор яг л бүр яг хэлье гэж боддог зүйл маань ерөөс яг энэ байгаагаар маань хэлээж автай гэдэг. Ямар гоё юм бэ? Яг ойлцох үедээ гэсэн чинь. Ер нь ингээд хосууд ингээ үй үй ч юм уу, ер нь бол аль болох ингээд нэг альпи ёсоор гинт ингээд нэг баярсан талрахснаа хилж явах хэрэгтэй юм шиг бүтээл санаа. Ерөөсөө ийм өмнө нь ингэж байгаагүй маань. Тэгээд бас ийм яг байх ёстой юм байна тий. Яг ингэж хэлсний дараах тэр мэдрэмж бол хамгийн гайхалтай. Нэг сайхан ингээд ийм аваа илцэн ч юм шиг тий. Нэг тэгж болдгийм билээ. Би хараа заримдаа хараасаа тэгдэг байхгүй. Би ингээл
яг ингээд яг үнийг хэлэхэд надад дутагдталтай талуу зөндөө байгаа. Тэгэл тэр болгон дээр ингээд манаа дандаа ингээд өмрөөгөөл яг ингээд байгаар мань яг л байгаар мань хүлээж авдаг. Ямар ч илүү юм надаас шаарддаггүй. Тэгээ би заримдаа нөхрөөсөө тоохлол харин ингээд гинт нэг өөр хүүхэн гарч ирэл чамд яваалч хийж өгөл ингээд хуцаж уугаж өгөл ингээд надаас өөр ингээд байгаал ингээд явэл яах вэ гэвэл яах вэ. Тэгээд явж чадлаагүй. Тэнгүүд би болохоор ингээд яах вэ хичнээн ингээд ажилтаа гэж миний хүсэл мөрөдлийг дэмжиж явж байгаа ч гэсэн цаанаа бас тий яана би өнөөдөр нэг төрүүлчих жоод нөхртөө хаал хийгээд өчнөсөн. Тэгээд яалт ч ингэж ажил амжихгүй болонгоот ингээл чадахгүй болонгоо тэрийгээд битүүхэндээ дотроо ингээл бас өөрөөгээ буруутгаал явдаг тий яана нэр нэг хаал хийгээд өчгөө хаалын бас арай л холдуулаад шүү. Яг ингээд нэг хамттай байгаад яачихгүй ажил ажил гэж яваад бас арай л тэгээд энэ нөгөөд яг тийм нөгөө нэг ата асуудлууд яг дотроо бол яг өөрт нь бол хилдэггүй гаднаа бол нэг юу байгаа шүү дээ. Өөч нь агаалгад байгаа мэдж байгаа юм чинь гэл явдаг гэсэн хэрнээ би дотроо болохоор яг нэг тим яг өөртөө жоохон өөрийгөө буруутгасан тим асуудлууд байдаг. Тэгээд за хайрыгаа бас нэр ингэж чадахгүй байна уу? Яана ойлгож чадчих байгаа болов яаж байгаа бол гэд. Тэгээд яг тэгж би дотроо боддог ч гэсэн энэ хүн хитэж надаас тийм илүү юм шаардаж чидэхгүй байна чи ингэхгүй байна гэж юроосөө тэгж байгаагүй. Тэгээд яг л энэ байгаагаар мань л хүлээж авдаг. Бүр хамгийн том одоо яг ац чаргал мань яг л зүгээрдээ зүгээр ичээд бит чи нэг тийм нэг жохоо нэг юм хоол моол хийж өгсөн гэдэг 80 нуруу хугарсан юм л дээ. Одоо ихнэрүүд маань гэдэг юм уу эсвэл дэлгүүнөө маань ингээд удаа жишээ миний нүдэн дээр ад жаргалтай ингээд ажил гоё ингээд яв. Тэр л өөрөө амар кат гэдэг юм байна. Би болохоор яг уу бас битүүхэндээ хайр халамжаар дутаагаад байгаа юм шиг аа гэж бас боддөг байхгүй. Тэгтээ яг уу бас л эргээд амьдралынхаа төлөө зүтгэж байгаа юм чинь миний ань угаасаа ойлгож байгаа юм чинь гэдээ явдаг. Тэгэ тэрийгээ бол би хизээч өөрт нь хэлж байгаагүй. Харин дотроо тэгж бодож байгаа шүү, тэгж байгаа шүү. Яг одоо ингэ хэлж байгаа болохоор бас сонир л өгдөө. Яг ийм моментиг бас би биэндээ ер нь бүрдэл систем байна. Тэгхгүй болохоор ерөөсөө юм ярилцахгүй бас энийгээ хэлэхгүй яваад байгаа шүү дээ. За тэгвэл одоо яг энэ момент энэ өөр амьсгалтайгаа тэр өргөжлүүлээд би үнтэй маань нэвтрүүлэхт оролцсон хас болгоо. Гараа явахдаа дандаа нэг баталгаатай гардаг. Тэр баталгаа болохоор би үнтэй өгсөн амлалт. Тэгээд нэвтрүүлэхт орсон хас болгоныг хооронд ингээд дандаа би үнтэй амлалт өгүүлдэг байхгүй. Тэгээд тэр амлалт ямар ч амлалт гэж болно. Заавал ингээд амар том тим би чамаа тэгж өгөөч гэдэг юм уу. Тийм байх албагүй та бүхний яг өөрсдийнх нь яг өнөнгөөс хийж чадна гэсэн амлалтыг л би үнтэй бол гоё байх гэж үзэж байна. Тэгээ одоо өвчтөрийн гоё өөр амлалтаа гадаг. Би үнтэй гоё амлалтаа өгчий. За хоорондоо юу амлах уу? За сонсё. Манай үзэгчд бас энэ зэнс гоё хэрэг шиг аваад тэгээ өвчтөндөө бас үзэж байгаа хүмүүс нэг их хоорондоо ингээд асуултыг нэг хариулаад ингээд дуурайгаад үздэг гэсэн. Миний нэмө төрслөө л да. Тамих. Манай хүн дөрөв. Таартай тамхинаас гарна гэж амлаа. Өө, замаа. Амар тоонд төглөө. Аах ингэжсэн байхгүй юу? Яг нэг жирэмсэн болол тамхинаас гарна гэд. Тэгээ бид болчлоо. Тэгсэн чинь гараагүй. За хүүгээ төрөхөөр гарна. Тэгсэн чинь хүүгээ төрчлөө. Гартаа тэгсэн чинь за одоо охинтой болчлоо гарна. Тэгсэн чинь дахиад жирэмсэн болоо, дахиад охинтой болоо. Тэгсэн чинь одоо уршил гараагүй. Тэгэнгүүт би сүултээ барыг За нэг одлын угаасаа тэгээд эвлэрээ. Тэгтээ тэгсэн хэрнээ бас наадах чиний бит мө болохгүй штэ хараа. Ядаж чи багсал даа гэх хэрэгтэй. Тэгээ би яг энэ амлалтыг бүр үн сэтгэл энэ амлалтыг амнаас нь ерөөсөө сонсч чадахгүй байсан. За. Одоо чи нөө хилээд байх шаардлага юм бичлээ гэж үзчихэж байна. Одоо энийгээ сонс гэдэг. Тэгтээ яг хөө манай хүмүүс дүнэлт хийгээд арай бас багсах цаан тий. Одоо аав ээж үзэл яана тий. Йоо гарна гэж. Хүн гарна. Хүн гарна. За. За та ингэж энэ том ямар амлалт өгөх вэ? Яана одоо. Надад тийм муу зуршлахгүй болохоор. Тэгээ ямар ч байсан миний хувьд бол яг цаашдаа яг мэдээж хайртай ярьж одоо манай он заримдаа тэгдэг байхгүй би ингэж жохон шантрах үе гараал ингэнгүүт сэрш болчтой юм уу гэдэг ч юм уу тийм асуудал гардаг. Тэгэнгүүт яг хөө тэр болгон дэр за өөрөө мэдээл гэж байж л байдаг л да. Тэгээ мэдээж цааштай харна болохоор чамдаа ярьдаг. Гэр бүлийн хаан цааштай хойлоод төлөвлөж ярьдаг. Тэр төсөөлж ярьдаг зүйлдээ бүрхийн тулд яг сайн ихнэр халамжтай сайн гэргий байна гэж амлаж байна. Тэгээ ямар ч байсан цаг хугацаагаа илүү бас одоо нэг хайр халамжаа жохон дутаадаг байж магадгүй гэж би өөрөө бодоод байгаа шүү дээ. Тэгэхээр тэр яг
асуудлаа цаашдаа засаж залруулж илүү хайр уламжийг амлж байна. За. За амлалт нь байгаа шүү гэдэг. Бас үзүүлэх юм та болчихсон шүү дээ. За за ингэж одоо тэгээд ерөөхдөө бол бичлэг маань дуусах өгчий. Гэтэ одоо нөгөө хамгийн чухал нэг зүйл байгаа. Тэр нь болохоор манай үзэж байгаа үзэгчд маань оролцож байгаа асуулганаас нэг тийм жорыг хүлээж идэг. Тэгэхээр танаа гэр бүлийн нэг жорыг яг сая зөндөөс хань жорыг сонсон л да. Гэтэ одоо нөгөө яг яригдаагүй өөр жор байгаа болов уу? Жишээлбэл манай гэр бүл дотор ийм ийм ингэж ингэж ярьдаг, ингэх хүн гэж тохирсон ч гэдэм үү. Нэг тийм жор байгаах тий өөртөө гэсэн. Гэтэ яг одоо баримтлагдаг зарчим гэх юм тийм баримтлагдаг гэх юм уу яг тэгтээ бас ярилцаа за хойлоо хизэж уурсан үедээ би бийн рүүгээ орилж шаржчихгүй гэж ярилцж байгаагүй хэрнээ яг нөгөө амьдралынхаа туршлагаар ингээд угаасаа л тийм болцсон одоо тогтцсон тий тэгээл би бинийгээ тэрэгэнгүүрээ ойлгоод явцсан яг тийм зүйлүүд байна л та тэгээд ерөөсөө хамгийн гол нь би бинийгээ ойлгох яг нөгөө нэг төрөний миний хэлсэнчлээ яг нөгөө нэг 50-50 тий яг өөрийгөө 100% тулгаж шаардах биш 50% тэр хүнд зарцуулаад 50% өртөлт тэгээд нөгөө хүнээсээ 50% нь аваад 50% нь өртнөлтэй гэдэг ч юм уу те яг ингээд гоё өөр өөрсдөө өөртөө дүнэлт тэгээд өөр өөрсдөө хүлийн зөвшөөрөх тэр нөхцөл байдлыг бүрдүүлээд за тэгээд дээрэс нь бас яг тэр нөгөө нэг ойрхон ярилцах гэдэг за тэгээд миний хувьд болохоор би бас жоохон даварцсан яг миний хувьд одоо жор гэх юм бол цаашдаа одоо алдаа гарахгүй гэх юм бол миний хувьд нэлээд даварцсан ихнэр үеж магадгүй. Тэгээ тийм болохоор яг хүн чинь ингээд нөгөө нэг давраалах тасан улмал илүү хүсэл улмал давраад идэв штэ. Тэгэхээр би бас заримдаа яг тэгэж боддог байхгүй. Хитрхи их ингэж даварч байгаад энэ хүнийг гомдоочих үедээ энэ хүн миний төлөө бүхнээ зориулж миний бүх зүйлийг дэмжиж бүх зүйлийг манд байгаагаар нь хүлээж авч байхад би эргээд нөгөө нэг давраад те эргээд энэ хүнийг гомдоочих зүйл хийчихвэ гэж боддтой. Тэгээ миний хувьд ч гэсэн бас тэрэн дээрээ би өөрөө яг өөр өөртөө дүнэлтээгээ цензууртай байна. Тэгэхээр магадгүй хасуудад маань ч гэсэн тийм харилцаа байгаал те. Нэг нь хитрхийх одоо халамжтай, нэг нь хитрхийх ингэдэг бол харилцсан одоо тэрийгээ өөдөөсөн ч гэсэн одоо харилцсан үйлдэлээ үзүүлэрээ. Бити одоо тэр итгэлийн алдаарай те. Гэж хэлээ да. За тэгээд төгсгөлт нь мэдээж энэ одоо контент мен онлайн дээр хадгалагдсан үйл. Тэгэхээр таны хоёр бэби үзэн, том болоод, матгүй үзэн. Тэгэхээр тэр хоёр хүүхдэдээ зориулж өнөөдрийн аав ээж хоёр нь юу гэж хэлэх вэ? Аа тэгээд дээрэс нь та хоёрын хосын харилцаанд хамгийн их нөлөөс нь мэдээж аав ээж байгаа байлгүй тий. Өөр одоо нөлөөс нь тэр улсуудад бас баярлсан талархсанаа илэрхийлээд дуусгасан байхаа гэж бодчих. Тамар битэрэ өрүүлж найдвартай гар тал байдаг аав ээжүүдтэй мэтэж хүмүүс дүр баярлаа өрүүлж хайрлаж авдаг шүү гэж хэлмээр. Тэгээд хоёр хүүхэдтэй миний өдрийн мэндийг хүргэе. Яг үдчих байгаа өдрийн. Одооч тэгээд зөндөө үзэх хөлгүүдээ аавж ирнэ. Энэ залуухан байлаа тоорч жоохон байсан юм байна да. Хоёр өсөх гэж хоёр ингэж хийсэн шүү гэдэг. Хоёр хүүхдээ хайртай шүү. Дэрэдүүд бас өөр хүүхд гарсан жоохон билүүтэй бас. Олонлоо олно шүү. Утхгүй дүүнрийн гаргана. Утхгүй дүүнрийн гаргасан байна. Дүүнрөө сайн хараарай. Тийм. За миний хувьд болохоор би хамгийн бас түрүүнд хэлмээр байгаа мэдээж миний ар гэр аав ээж. За тэгээд яг миний төрсэн аав болол байхгүй. Тэгээд яг манай хадам аав болохоор одоо яг миний төрсэн аав шиг байдаг байхгүй. Тэгээд яг л юусоо бас бирээ гэж ингэж одоо үзэхгүйгээр яг л өөрийнхөө охин шиг миний охин манай ээж ч гэсэн яг л хүү охин хоёртой юм шиг л зөв тойр нэг ахトゥу хоёр юм шиг л яг тийм байдаг. Тэгээд тэр яг хандлага тэр одоо зөвлөлт нь аав ээжтэй бүр маш их баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд яг та хоёр маань ингэж одоо бас намаг ойлгож ингэдэг учраас эргээд би бас нөхөртөөгөө ойлголцох эргээд энэ одоо гэр бүлийн маань 50 сайхан ирээдүйн азралтай байх нөхцөл байдлыг аав ээжүүд ар гэр маань бас бүрдүүлж өгч байгаа. Тэгээд хамгийн их баярлалаа гэж хэлмээр байна. За тэгээд мэдээж хүүхдүүдтэй том болоод өөр өөрсдийнхөө мэдээж яг зорсон зорсон өөр өөрсдийн гэсэн зорилготой тэгээд хамгийн гол нь зорилготой хүрэхийн тулд тууштай хичээдэг тэмцдэг байгаасай гэж зэхмээр байна. Аа. За баярлалаа.
За ингээд өнөөдрийнхөө осын жорыг өндөрлөе. Дараагийн осын жороо бас нэг гайхалтай сайхан остой уулзаж жорын бүгдээрээ сонирхох болноо. За баяртай. Баяртай. За баяртай.